За. Hi guys. 2 сарын мэнд. Би өнөөдөр Монгол таврыг давах гэж үзнэ. Тэ, Монгол тавар. Монгол таврыг давах гэж оролдоно. Ямар ч бүрш мөрш биш. За, бүрш байгаа. Ямар ч булхай ашиглахгүйгээр давах гэж оролдоно. Одоо жишээлбэл групп мөрөв рүү нь орж тэгээд юу дээшлэн ажиллаж болохгүй гэсэн үг ээ. Би өмнө нэг удаа бүрштэй давж үзсэн. Тэгээ энэ удаад бүршгүй давж үзнэ гэж бодож байна. Тэ. За, үзүү. Жоохон муу тоглолт шүү. Муу тоглолт ч гэсэндээ яах вэ? Troll байхгүй шүү дээ, bro. Байхгүй юм даа. Тролл байхгүй. Энэ дээр өмнө 6 тоглож үзэж байгаагүй. Энэ дээр 5 удаа тоглож үзэж зөв хийж сурсан байна. Тэгээд Гэхдээ Монгол таврыг давчаад дараа дараагийн тавруудыг даваад явъя гэж бодож байгаа. Тэр нь баахан тавар давна. Би аймар их даваад давчаад тэгээд тэднэрийг нийлүүлэн нэг том бичлэг гаргана гэж бодож байгаа. Тэгээд энэ миний анхны ярьдаг бичлэг болохоор би жоохон тий сонин байна. Сонин тий. Сонин л. Би нэг ихэнхдээ өөр өөр тийм нэг сонин сонин Roblox-ын бичлэг ихэнх хийдэг. Тэгээд AI-ийн бичлэг аймар хийдэг. AI-ийн бичлэг. Roblox-ын AI, тэгээд энгийн AI гэх. Яач вэ? Нэг мэдэхгүй юм байна. Юу. Буцаад унлаа. Гацах чинь бас муу үйлдэл штэ. Би энэ дээр анх нэг ямар хүн санаачилдаг вэ гэж боддог байсан. Тэгээд тоглоод байгаа бол амархан юм лээ. Тэ. Яг хоёр дахь дээр муу аймар муухай юу яадаг юм troll юм лээ. Ямар хүн л тэгээд троллдохын видео хийж сууж байхад тий. Тэгээ бас нэг энд нэг хачин тролл хийдэг юм лээ. Цагаан дээр нь гიშгэхгүй бол ягаан дээр нь гიშгэхээр бүр үнэн болиор дэмэж өгдөг юм лээ. Тэр харж байгаа. Эй, тэр. Йоо. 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 Я. Тэгээд ингээ давчлаа дөө. Нэг 4 минутын бичлэг болсон юм шиг. Э яа, яа. Тэр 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 бас fuck. Таг энэ хийж чадахаа больчихжээ. 3 4 5 6 8 9 10-тайг нь хийж чадах. За, одоо арчээ. Энэ нь заваан байна. Ингээд өгчий дөө. Тэгээд унчи үхэж яах тийм ээ. Тийм л. Энэ надад цоо skin төрсөн. Хэрвээ энэ дээр явсан бол 5 минутын бичлэг болохгүй бараг хэдхэн минутын бичлэг болсон байх. Тэгээд ингээд.